Зохиолч Яруу найрагч Балсан Цэрэнгийн Ойдов. Миний бахархал. Эртнээс янагш аривдан соёолох нигууртай эх орон минь. Эсрүүн хурмс дөөдөд цойсон тансаг тансаг харшгүйгээр 90 зууны хөгжлөөс хол тасарлаа яадаг билээ гэж ганихардагч. Итүүгэн их газрын хэвлийд буман жилээр буцламгүй эмтлээд холтлоод баршгүй эрдэнэс байна ямарв дээ гэж би гайхуулдаг. Тэв дэлхийн хот балгадаас онцгой содон эх орныхон Тэнгэрээс заяагдсан чилгэр хатуу уур амьсгал тэсэргэн жавар хахирхан зудыг яалтай ч билээ гэж халширдагч. Тэнд энтхийн төрөмгий дайнчулс шиг тэсрэх бөмбөг эсгэрэх сумгүй ямар гоё вэ гэж би тайтгардаг. Ээлийн буянтай хэрнээ зээлийн паянтай эх оронд минь элбэг амьдрал дүүрэн жаргалыг багц багцаар нь бэлэглэх эрен хансан бурхан дээдэс хомсхон яан даа гэж халагладагч. Эцэг өвгдөөс ирхшээсэн хангал авьяас Монгол ухаан байсан цагт эцэсгүй хөврөх зовлон гачаалыг ялах даал нэг ялнаа гэж би дүрэлздэг. Галав үйлтэл догшрох хөнөөл тусан давлгаа галт уулын дэлбэрэлт ангамл халуун цөл газар хөдлөлт хийгээд талайн хар салхи гай барцад гарц хохирол гамшиг томуу мэтийн гаслангийн дуунаас хол хөндөй эх орон тойдон би бахархдаг.